Баярлаа, сайхан баярлж байна уу? Наадмын хэл сайхан болж байна. Энэ жилийн наадам үнэхээр сайхан, нар хоор тгшилсэн сайхан болж байна уу. За, би хоёр хүүтэйгээ ижилсэн дээл өмссөн байгаа. Манай хүн бас үндэсний юутай хэм маягтай өөрөө уралсан юм хувцаагаамаа. Тэгээд бид наадмынхаа ганглааг мэдээж Монгол хувцаараа ганглаад ингээд надад явж байна. За, энэ жилийн бүх хэрн ширүүн болно хаа. Яг хэнийг одоо төрүүлэх бол гэж хэлэхэд хэцүү байна. Наадмын хэл сайхан боллоо, дэглэл сайхан болж байна. Хөтөлбөр нь одоо сайхан зөв болж байна. Тэ. За, тэгээд энэ бас боломжийг ашиглаад телевиз үзэж байгаа нийт монголчуудаа энэ сайхан наадмынхаа ардын өвсгөлийнхаа айн баярын мэндийг хүргье. Сайхан наацгаарай. За, энэ жилийн баяр наадам сайхан болж байна. Ер нь бол их өргөн дэлгэр утга агуулгатай нээлтийн удаан ажиллагаа бол сайхан болж байна. За, ардын хөвсгөлийн 94 жилийн их баяр наадам бол ер нь Монголын ард түмний жилдээ бас наадад яг ийм одоо сайхан өргөн дэлгэр утга агуулгатай түүх хүүхэд шингээсэн сайхан юм баяр. Тэгээд нийт одоо Монголын ард түмэнд баяр наадмаараа сайхан баярлаж наадаараа гэдгийг хүсэн өрөөё. Тэгээд одоо морин хурдан бүхэн хүчтэй байж тэгээд өөр өөрсдийнхөө бас дэмжиж байгаа бүхчүүдээ бас баяашгилж ингэж сайхан өргөн дэлгэр дүүлээрэй гэж хүсэв. Тэгээд ер нь бол мэдээж энэ бүхний одоо гэр бүлдөөс ч юм утсан. Тэгээд Монгол бүх Монгол наадам гэдэг бол ерөөсөө хамгийн одоо сайхан баяр одоо багтал болсон юм зүйл. Энэ одоо сайхан бүх төгтөй холбоотой монголчуудын одоо үндсэн зам байдалтай зам байдлыг хадгалсан өөрмөц одоо сайхан одоо баяр наадмаа гэж бодож байгаа. Тэгээд баярлж байна. Монгол төмөндөө баяр наадмын сайхан мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн мань энэ их баяр наадамдаа тэгш дүрэн сайхан наацгаарай гэж өрөөе дөө. Оо, одоо тэгээд энэ залуучууд сүүлийн үед би одоо сайн таньхаа билсэн шүү дээ. Манай хэдэн хүмүүс гайгүй л байна. Манай шавнер гайгүй барилдах болов уу гэж бодох юм. Манай өмнөлгөрийн оюун болдгоо нэг хүү байгаа, бэлтгэлэн гайгүй базаасан бол гайгүй барилдах болов. Сүүлийн үед аваа гайгүй барилдаа л байгаа. Энэ бүхэн албаны 25 жилийн аваа 1024 бүхэд гайгүй сайхан барилдаа дөрүүлсэн. Тэгээд бас нэг битүүхэндээ жаахан бодоо л байж шээ. Оо, миний энэ гоёлыг савгаа гэдэг сайхан уран үйлчин хүн бэ? Тий, тийм ээ. Аа, энэ уран ундрах компанийн сайхан наадмын дээр хийж өгнө. За, миний төрсөгч бол насаараа үйл хийсэн сайхан уран хүн бэ. Тэгээ сүүлийн үед бол яг миний төрөний хэлсэн хүмүүс сайхан дээл урлаа да. Тэгээ энэ жилийн наадмын хэл тех сайхан бол сайхан өнгөтэй наадам болж байна. Жохо ялгархан байх шиг байна. Сайхан утгаараа гэж бодож байна. Би нодлон бас тэр болгон үзэж чадаагүй энэ жилийн наадам үнэхээр одоо өөрөө өнгөтэй өнгөж ижилмээр байна. Тэгээ хэдийгээр одоо орон дээр хур багч гэдэг гэсэн энэ цэнгэлхэд өөрөнд одоо хортой байгаа ч бодогдлоо. Тэгээд одоо ард түмэн сайхан наадаараа гэж энэ боломжийг шилмээр байна. Азаргалыг хүсээ, сайн сайхныг хүсээ. Одоо юу одоо хүссэн бүхэл биел болтгоо гэж өрөөх байна да. За, би бүх ч одоо тэгэл хоёр аврагын нэг гарах болов гэж бодсон шүү дээ. Залуу аврагын нэг гарах болов гэж бодож байна тийм. За, баярлалаа бүгдээрээ сайхан наадаарай. За. За, нээлттэй ажиллагаа энэ жилийн баяр наадмын нээлттэй ажиллагаа сайхан боллоо. Нар хурд тэгсэрсэн сэлмэг хөх тэнгэртэйгээ сайхан нар одоо ээсэн сайхан одоо их өнг хосолсон сайхан наадам боллоо болж эхэлж байна. Монгол төмний их баяр болсон наадам болвол монголчуудын баяр баясгалан ард түмэн маань энэ өдөр дан сайхнаар юм их сэтгэж бодж байгаа. Энэ цэнгэлдэх хүрээлэн энэ орчинд бол Монголын бүх энерги цугларсан байна гэж ингэж ойлгож байна. Наадмын баярын минь төргий ард түмэндээ сайхан наадаараа одоо дэлгэр түүний сагт дэн чотоод наадаараа гэж хэлж өрөөж байна да. Тийм, цаг үе те энэ бол яа харахгүй энэ бас бид түүхийг бол өөрчилж чадахгүй түүх түүхээр үлддэг. Энийг сайхан одоо бодитоор нас гаргасан юм сайхан наадмын нээлт боллоо гэж үзэж байна. За, мэдээж нутгийнхаа бөхчүүдийг одоо сайхан эд барилж байгаа залуу аврагуудаа дэмжин да. Дээрээс нь Ховд аймгийнхаа бас аймгийн хавцсан Ховд аймгийн Чандамсан сумын яриад одоо бүрэн сайхан харцгаагаа дэмжиж байгаа да. Мэдхгүй одоо манай ихнэл ойлдсон шүү дээ. Ойлдсон шүү дээ. Ойлдсон шүү дээ. Сүхэд аврагыг барилдуул дэмжинэ. За, Монголын ард түмэн маань наадмаараа сайхан наадаараа дэлгэр сайхан зам болж гэн. За, тэгээ та бүхэндээ хайртай шүү. Бүгдээрээ сайхан наадс гаргаа л гэж хэлээ. Хоч нэг соёл спорт ажилчдын яамнаас зөвхөн боглосон нийтлээс их өөр л тэр нээлтээс их л өөр бодлоготой нээлт надад санагдлаа. Илүү их залуучуудыг, сурагчдыг, оюутнуудыг оролцуулсан залуучууд руу хандсан нээлт боллоо гэсэн тийм сэтгэлтэй орч ирлээ. За, энэ дашрамд Монгол наадмаа сайхан наадаарай гэж бүх одоо наадамчтай баярын мэнд төргий. За, мөн одоо хөдөө орон нутагт
яг жинхэнэ язгуур соёлоо дэдэлж байгаа нүдчин малчин төвөндөө одоо баяр баярын дэдэг хүргэе. Тийг наадамч олондоо хүргэж байна. Тэгээ энэ жилийн баяр наадам маань өнгөх сайтай сайхан эхэлж байна. Тэгээд нийт наадамч олондоо хамтдаж бүхэн хүчтэй морин хурдан эрхийн мэрэгэ харуулчт нь мэрэгэн байх юм. Үлдэлтэй өрөөдөг өрөө. Тэгээд хотол олноороо сайхан нацгаарай. Нөгөө Сүхбат аварга нэг байнга хөрөн дээлэр гойдог гэдэг шиг би энэ саарал дээлийг бол сүүлийн 8 жил одоо наадмлахтаа өмсөж байгаа. Тэгээд хуучин дээлэрэл наадмж байна да. За баярлалаа. За баярлалаа.